За өнөөдрөөс эхлээдвэл та нарыг 75 хоног төр хорхор шийтгэжээ. Та нарыг хийсэн ял бол одоо байгаль ивэл хүнд зүрхээ өвдөж иж гинэ. Тэгэд одоо энэ 75 хоногийн өнгөрөөвөл одоо тэр нуг гажир усны их сурвалж булгийн ихэрвэл та нар бичиж очиж батчиг зөгж болохгүй гэж шүү. Тэрийг юм бол цөөрл гэж гинэ. Тэгэдээр та нар хүний үг дөхөрдөггүй мал гэсэн боловч одоо би та нарт мөр ялгуулалттай ч биш те одоо өөр ихээ хэлээр хэлнэ. Тэгээ одоо тэгийн дуу сонсоод хурган авдах хонь байдгийг бодвол бас та нар хүний үгийн хэсэг босхийн төхөөрж байж магадгүй. Юу ч гэсэн та нарт энэ хэлье. Эс чигвэс одоо бүтэн жилээр гашаална гэж байна. Бүтэн жилээр гашаална гэдэг нь гитар бол одоо үучи төвшин гэж хэлж байна. Цаг хорих ял тогтооно гэж байна. Тиймээс юм бол одоо та нар ус болох